Сумъяабазар аврагч 96 онд болоод. За, Тунсан хоёр бүхэн энд ирсэн байна. Улсын зан Цэрэнбунцог, улсын нэцэн Сумъяабазар хоёр. Улсын нэцэн Сумъяабазар манай улсын зан Долгорсүрэнгийн хүү нь. Дарга зан. Дарга зан. Дарга зан. За, тэгээд бас энэ Монгол хууч гэдэг одоо бас яриа одоо бас хийж байгаад үнэхээр баяртай. Ер нь энэ нөхдөдтэйгээ бас нэгэн үе Монгол бөхийн дэвжээн дээр бас улсын баяр наадамд нэг түрүүлж дөрөв үзүүлж 14 шүгүртлээ бас л үзлээ. Цагаан сарын баяр наадамд бас хоёр түрүүлж дөрөв үзүүрлэж одоо бас ингэж хүчийг үзлээ. Энэ дунд одоо нөхдөдтэйгээ үзэж байхад нэг ч худлаа барилдаа, нэг ч бие биенийг аргацаасан ийм одоо зүйлүүдийг бид нар огтоос гаргаж байгаагүй. Энэ юуг бас хүлээж исэн юм. Ялангуяа энэ нэвтрүүлэг тэгээ нэг дор цуглаж өгөхгүй бас их хэцүү ерөөс олдож өгөхгүй. Та хоёр нь ингэж уулзаж яг барилдаа ярьж ирсэн байхгүй. Үгүй байх тий. Ингэж Яг ингэж ярьж исэн юм шиг байх. Нэг л цуглуулж исэн юм а тий. Календар малендар хийнэ гээл тий. Тэгэхэд Бонцог байгаа. Байсан. Нэг байсан. Байсан шүү дээ. Эхнийхт нь байсан. Тэгэхээр дараа нь хоёр нэг нэгээр очиж зураг авахулсан баг. А, тийм байх. Тийм яг нэг дороо цуглаа. Цуглаа. Тийм, тэгээс цуглаа. Аа, тэгээ одоо бас нэг жоохон сэтгэл хөөрөөч гэх юм уу даа. Бас тий хөглөгдөөд гэдэг шиг бас сайхан байна. Тэгээ 96 онд одоо бас улсын баяр наадам тулгуур төр байгуулагдсан 790 жил яваа гэдэг. Олимпийн бас наадам давхцсан. Тийм Атлантын. Атланта олимпийн наадам давхцсан гэдэг. Тэгээ тэр Сүхбаатар аварга эрэг байсан байхаа тий бас Германд дэвжил. Тий. Тэр тийм үү. Бонцог ах ирж байсан. За ингээд ганаа өсгөө хоёр мөн зам болцсон. Тэгээд доогуур даваанд бас жоохон шижигэр өцгөл болохгүй гээд ойдуугаа намайг барилдуулахгүй гээд улсын баяраар. Аа, нөгөө олимпийн болж байгаа тий барилдуулахгүй гээд нөгөө Жамцгоо өдр чинь үүдээс бас нөгөө гэмтэл бэртэл авчвал яхан чигээ. Тэгээ гарын үсэг сурж байгаад барилдсан шүү дээ. Өөрөө хариуцна гээд. Тэгээд тэр жилийн наадмаар ч бас бараг үндэсний бүхийн бэлтгэл хийгээгүй. Нөгөө залуучуудын зочдууд бид нар нэг бэлтгэл гаргадаг байсан шүү дээ. Залуучууд зочдууд. Тийм. Дандаа бүгдээ л тэнд цугларалтанд Ордонд ойрхон болохоор тэгдэг байсан шиг үү тийм шүү дээ. Эсвэл Улаанбаатар эсвэл залуучууд зочдууд бүгдээр очдог байсан. Тэгээ тэнд бэлтгэлд гарчаад гэртээ очингуутаа залуучуудын авчирт нэг толины өмнө нэг өмсчээд тэгээ шууд бэлтгэл юу нэ баяр наадамд барилдаж байсан. 5 дээр адих уу 6 дээр Бадрал гэдэг нөгөө нэг Хөвсгөлийн Улсын нач. Улсын нач хоёр шуутай. Тий. Хөө тэрний хоёр шуу гэж нэг шургаах шиг юм. Өнгөрцөн байсан. Тийм зал. Тий, талигч болсон тий. Аа, харин тий. Тэр нөхөртөө бас ингэж барилдаж байсан. Дараа нь Бонцог ахтай хоёулаа таарав. За, Тунсан хоёр бүхэн энд ирсэн байна. Улсын зан Цэрэнбунцог, улсын нэцэн Сумъяабазар хоёр. Зааны даваанд. Зааны даваанд. Тэгээ манай хүүд дөрөвлөнө гэж хэлсэн байх. За би бас нэг болж игэл цолоо ахиулчих гээл нэг илүү дутуу ч бодоогүй. Тэгээ яаж бас бэртчихгүй байх вэ? Тэгсэн жоохон ингээд. Атлантын 26 дугаар олимпиад 100 кг-ын жинд барилдахаар бэлтгэл хийж байгаа. За, Цэрэнбунцог заанч мөн ч гашир барилдаж байгаа юм да энэ наадамд бол ер нь. Тун илүү хөдөлгөөн гаргахгүй барилдаад байгаа юм. Сумъяабазар бол хурдтай, ер нь бол мэхэндээ их хүчтэй. Зүгээр жаахан хий гаргаж болох юм. За, Огцгож тав дөрвөлжин золгох гэж чадсангүй. Ер нь золгоод авъя гэж бодож байгаа болтой Цэрэнбунцог заа. Дарж барилдах хэрэгтэй байна дээ. За, Цэрэнбунцог заа сая зайлаа дутуудлаа. Хойшоо халираад исэн чинь чи одоо барилдвал барилдлаа гэд манай хүч бас тийм шүү дээ. Тэгэхээр нь яахлаараа ер нь яа тийм нэг өндөр нь бас эрсэлж үзээ. За, хутгалаа. Бууцаар мордож мордлоо. Мөшиглээ. Хариугүй суучих чи хутгалаа Сумъяабазар. Лавлаа. Өвөрхангай очирсмын харьяат бүх Монгол улсын начин Сумъяабазар. Улсын зан Цэрэнпунцгаар долоо товж Монгол улсын зааны болзол хангалаа. Тэгээ тэр ч тийм шуурхай барилцаа бас хурц барилдаад тэр жил бас улсын баяр наадам зан цол авч ирсэн бас. За аргагүй нэг бяртай байгаа нь харагдлаа да. Хав дөрвөлжин барьцаанаас хутгаад хоёулаан залуу бяртай хүч тэнцвүүхэн улсууд яач бололгүй гарцаагүй алхуулгүй гутгалаа да. За улсын зан Долгорсүрэн хүүдээ баяр хүргэж байна. Олимп угаасаа 8 сар гараад эхэлдэг шээ. Тий, тэгэхээр 7 сарын 22 3-нд болж исэн баг шүү. Барьсан Монгол улсын төрийн талбар гэдэг. Transplant restored some of his sight. Gets hired. This is a dress from the Genghis Khan era.